За, ийм хүрээ халзангүй байна. Энэ хүрээ халзангүй өөрөө 24 уралдаж, 20 24 уралдаж, 20 төрүүлж, 2 ам үзүүдэж Одоо 7 настай байна. Нэг удаа 3-т орсон юм хүрээ халзангүй одоо 7 настай. Тэгээ энэ бол 500 сая вон олсон гэсэн үг үү? 500 сая воны үнэлгээ юу? А 8 настай. 8 настай. 8 настай. Тэгээ өөрийнх нь одоо яг зах зээлийн одоо үнэлгээ нэг бол 500 сая вон. Тий. Манайхаар тэрбум гарan төгрөг шүү дээ, тий. Тэрбум 200 300 орчим сая төгрөг болох юм. Ийм хүрээ халзангүй байна да. Энэ өөрөө бол одоо маш амжилттай сайн уралдсан. 재작년. Эдний бас энэний дээр бол нэг 700 сая адуу байд юм байна. Энэ хүрээ халзангүй бол яг чээж өмөрний уралдаандаа бол 20 20 төрүүлсэн. Мундаг ийм амжилттай. Чи энэ хэргүй юм байна. За, энэ хээргүү бол одоо жишээ нь 25 настай гүү гэж шүү. 25 настай. Бас л яг одоо хонин шар нүдтэй навтайсан гүү шүү. Энэ гүүг яагаад ингэж урт наслуулад байгаа гэсэн үг вэ? Ер нь байглаар. Төлүүд нь сайн давхдаг гинэ. Тэгээ төлүүд нь 대부분이 1군 갔어. 네. 자마들이 네. 경주 뛰면 다 1군 올라갔어. 최상 2등급. Гарсан төл болгоно ер нь давхсан дээшээ амжилтанд. За л одоо яг энэ Жэжүү адуун дотроо бол алтан сав болсон гүү байна. Гарсан түл болгоно одоо маш амжилттай уралдсан. 25 настай ийм гүү байна да. За, энэ гүү бол бас этгээд сайхан нүд бол бас онцгой сайхан нүдтэй ийм гүү байна да, 25 настай. Одоо бас хээлтэй унаглах юм биш үү, те?